За, явсан шүү манай гурав. Юу хийж байна? Гурван багийн Бууз байна, махаж байна. Цаагуур, цаагуур. Бүр цаагаараа. Аа. За, энэ мөнгө олох юм. За, сайхан өнөөдөр нэг махаа чанжидээ, сайхан буузаа жигнэжидээ нэг хурлаа нэг орой сайн тий. Бас дундуур нэг сонирхолтой мэдэн шүү дээ. Аа, найдын өгч бас одоо сайхан нугасаа. Ээж нь нугасаа. Ээж нь идэж байгаа юм шиг л идээ тийм. Нугасандаа сайхан амт кимчиг ороож идэнэ. Чинж юм. Чинж. Монголын дүүнэрээ шарж идэнэ гэнэ үү? За, өнөөдөр Доргино дүүтэйгээ хоол идэхээр ирсэн дээ тийм. Манай дүү бас буузны мах цахыг татна гэж маягийг л татчих. Сонгиног ирсэн уйлсангүй биш ээ? Тасархай байсан. Нөө сонгинд уйлахаа байсан аа. Кекгүй байсан наач одоо уйлаа сууж байгаа шүү дээ. Дараа авчаад идэх. Тавс сууж байгаа нь янзын таарсан байгаа. Яг таарсан бол сайхан үнэртэн байна. За, багш нэг шалгаадах ямар вэ? Ер нь их сайхан болсон. Энэ нэг хэдэн авиргыг буузныхаа доор тавьж сайхан. Буузны шөл сунна. Манай мó кек энэ гал түлддэг юмсан. Юм бол галын амдаа сууж байна. Гачгаар их тастай. За, сайхан махан гал дээр хийчихэд. Гурвуулаа буузаа бэлтэж штэ хөө. За, энэ нөгөө манай SK Media-гийн нөгөө нэг Go Plus гэд хөрөмч шүү дээ. Манайд тэгээ яадаг байх нь. Дэлхийн одоо хаач байсан гов олдоо байна, Баян онгор байна, Баян өлгийн байна, бүгдэнд нь л тэгээд. Гадаад ч хамаагүй үстэй. Тий, хамаагүй. Интернет орчин байх юм бол зурагтандаа залгаад SK Media-гийн 100 гаруй сувгуудыг одоо үзнэ шүү дээ. Чухал хэрэгтэй юм байна. Тэгээ нэгдэг гинэ. Ухаалаг биш зурагтнууд ТV-нүүд байдаг шүү дээ. Тэд нарт одоо шууд энэ төхөөрөмжөө залгаад тэр зурагтыг бол ухаалаг болгож YouTube үзэж болно. Би сайн хийж байна тийм ээ. За, залгах уу? За. За. Улаан гэрэл хурдан ханивчиж эхлэх хүртэл вак болон хом товчийг удаан дарна уу. За, нөгөөхөө ямар ч байсан тэгээд холбосон шүү. За, энэ рүүгээ холбогдчих шүү дээ. Интернет рүүгээ холбогдчих. Энэ ерөөсөө сүлжээ харгалзахгүй гэсэн. Ямар ч оператор. Өрн телефоны сүлжээ дата байсан, тэгээд холбогдоод явчихсан. Ингээл интернет дамжуулалтаа холбогдсон гэж видео хийсэн. Хоёр та одоо хамгийн шилдэг ТV үзэх боломжтой боллоо л гэж. За, YouTube рүүгээ орж өөрсдийнхөө бичлэгийг үзнэ. За, Монголзын нэртэй. За, ингээл YouTube-ийнхаа нэвтрүүлгүүдийг үзээд сууж юм да. Мара өөрөө Go Plus. Янз. Юу хийж энэ Доргино? Хужрын тааруулж, давсын тааруулж. Бас өвөрмөц бууз инээ том бууз. Жижиг жижиг хоолыг. Итгэж төвхтэй тийм ээ. Дүүнер бараагүй штэ гэж. Аа гэсэн тийм. Том том бууз том дөрөм бууз гэдэг жижиг жижиг бууз жигнэр дөрөм бууз жижиг бууз гэдэг. За, алга дөрөм бууз хийлээдээ Доргино. Энэ хоёрын бол яг нэг оролт. Чадахлуу чи энэ хурдан бууз. Хурдан бууз л гэж байна шүү. Доргино. Энэ ч тэгээд таван буузны дээр нэг бууз шүү дээ. Чорын 10 буузны мах яваад орчлоо. Тэглээ. Яа, тэр ч бас лаваа мах орлоо. Наа чам мунаг боллоо тий. За, чи Доргино юм шиг. Сүүлийн хоёр. Бас голхны чулуу хийждэг байж. Дотор нэг чулуу хийгээд. Би сайхан том бууз хийж идэж үзсэн үү манайхаа. Үзээгүй бол нэг идэж үзээрэй хийж идцгээгээрэй. За, на авраг хутлаа нэ. И янз хэ. За. Сос. За, Доргино буузаа өдрөө. За, нарийн тэр байна. За, тавьчих. Тэр тавьчих болох юм. Болно. За. За, ингээд. За хэдэн минут болж байгаа? За 20 минут шүү дээ. За бууз болтол сайхан нандин нугасаа иднэ. За ходоосго ийм сайхан илгээмж явууллаа. Илгээмж явуулж дээ. За найзууд ийм сайхан гурван төрлийн нугасны мах явуулж. За үзье сонирхъя да тий. За энэ гурил нь ах шиг байна. Ороож иддэг гурил нь байна. Энэ шараад гэж биш үү? Утсан юм. Smoked. Ясгүй араа. За наа чи болохоор ардалдсан crispy буюу нөгөө шаржигнуур. За энэ юу юм? Roast буюу бүр шараад гэрэлтсэн юм. За энд нугасаа сайхан махаа дүрээд идчихээн. Нугасны мах маань одоо Монголд анх удаа орж ирж байгаа. Metal Duck гэдэг брендийн Европт алдартай бас дээд зэргийн тийм нугасны мах байна. Бүтээгдэхүүнийг богино долгионы зууханд 3-5 минут халааж хэрэглэнэ гэж байна. Хэсгээсэн бүтээгдэхүүнийг урьдчилан халаасан тосонд 5 минутын турш алтан шаргал өнгөтэй шаржигнуур шарж болгоно гэж. За буузаа болтол энийг шарж Тэгээд тэгээд. Тавьж. Бадрал ахын өнгө мөнгө нь арай аятайхан өнгөтэй баг чинь. Гата маягийн өнгө юм шиг. Анхлан өнгөтэй. Энэ өстой янзын гоё нэг утсан өнгөтэй. Бүрэн боловсруулсан гоё болцсон байж тэг үү? Ястай юм тий. Шууд идсэн санагдчихлаа. Гоё юм байна. Энэ Ямар гоё зүйл ээ тий. Хүү янзын амтай юм. Та энийг амсаа. Оо Тасархай юм чинь. Нэрх байхгүй нүү. Тасар юм байна. Энэ гоё нөө баярын ширээ мөрийн дээр тий. Тийм байна. Гэртээ нэг юм хийж амжихгүй хүмүүс бол шууд биелэн тэгээд. Тэгээ цагаан сар магаан сар шинэ жил мэлээр төрсөн өдрийн баяр маягаар ширээн дээр тавиад ингээд. Шүүр бол. Энэ гоё бас өрөм замдтай юм. Нугас нөгөө шувууны махнаас бас хамгийн гоё мах нь тийм ээ. Харуулаад байхгүй. Яриагаа гүйлтэхгүй. Гоё рестораны амттай. Шараад өгөө. Тэгээ буул бол нугас суугаа. Гурилаа сайхан амлаа. За ороод иднэ энэ гурлаа. Махаа. За энэ соус ч одоо нугасаа дүрж идэж ш нугасны махаар. Өндөр занар бол гоё юм шүү. Янзын гоё өөхтэй юм а тий. За За бүгд хүмүүс анх нугасны мах. Нугасны мах хийж чад. Яаж юм байх вэ? Эхлээд утаснаас иднэ. Янз юм. Янз юм. Гоё юм байна та. Соус нэхгүй юм а тий. Хоёр зураглаас сүлсээ зэрэгэд байгаа юм шиг. Тий. Энэ бол тасархай юм юм. Энэ бол аль шалгагдах юм тий. Тийм ээ. Тэгээд ерөөсөө чи шараад шараад нэг 10 минут шараад тэгвэл печинд нэг минут яагаад бараг болчих юм шүү дээ. Хоёр зураглалтай нэг боож ирнэ. Амттай. Монголд орж ирж байгаа цацад зэрэглэлийн медаль так гэдэг энэ нугасны махыг гоё. Ингэж аваад хэрэглээ үзээрэй. Энэ бол сайхан юм байна тий. Мод бол За баярлалаа. Янзын гоё. Арай ондоо шүү. Үгүй энэ муур хүртэл одоо юу болж шүү дээ. Үнэрийг аваад ирээ. Үнэрийг аваад. Тасархай юм энэ. Энэ дүүдээ нэг бол. Дахиж өгөхгүй шүү. Олзон дээр нэдээд аа гэж. Одоо өөртөө иднэ. За маань түнэ. Заавал идээд үзэхэд бас ороод нэг орчвол бас алгааргүй. Идээд үү? Соус муус бас их чамин юм аа. Тэгээ өөр өөр яг чамин амтнууд нь өөр өөр байгаа. Тийм ээ. Яг гоё. Энэ утсан мутсан бол бүр нэг гоё. Цаанаасаа нэг. Чи дуу муу байлаа тэгэл. Сайхан амтал сайн тоолоо. Нэ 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 гэдэг. Гоё юм. Ярих юм бол. За ийм л амттай мах байна. Нугасны мах ч. Нугасны мах сайхан юм шиг тийм. Би бүр байга идсэн шүү дээ. Нугасны мах чинь гоё өөхтэй юм шиг. Өөхтэй юм байна. За буузаа идэхгүй дээ. За наадах чинь нэг хамаад идчихье. Буузаа идэнэ. Махаа идэнэ, хонины шансан махаа. За буулгалаа. Сайхан үлдчих. Сайхан үлдчих. За хүч бэр үү. Өө илбэд. Сайхан үлдэж байна. Үлдэж нөгөө сайхан. Сайхан үл болж шүү дээ. Сайхан үнэтэй болж. Сайхан үлжээ. Өө сургууль зохиож. Өө илбэд. Хай ажил дурлаа бэлтгэл сургууль тэр их. За гурлаа сайхан бууз махаа идчихээд. Сайхан бэлтгэл хийж өнөөдөр тийм ээ. Тэгээ. Доор нь мах чанаал, дээр нь бууз чигээд л гэсэн. Эй. За. Манай доор. За буузаа иднэ. За дүү ч гэсэн нэг очих та хонь яваад ирсэн. Аймар юм болж байна. Тавган дээр явахад бүүрж шээ. Бас бууз идмээр санагдаж байна. Амт бол янз бүр. Болж аа. Асаргаа. Тэ? Аваад юм биш ээ. Энэ том бууз анх удаага л хийж үзэж. Нэг бууз дээр цацчих юм шиг хүмүүс. Энэ чинь нэг нь одоо ард бууз. Нэг л барахгүй хүмүүс байгаа юм байна. Талд нь оруулаад. Аймар. Аа задлаад идчихээр юм шиг. Идэхээр болсон юм байна. Тийм ээ. Шүл бүрхэлээ. Ланзгаар бууз болсон юм шүү. Зүг аймар болсон. Сүрдээд байгаа буузнаас. Тавган дээрээ нэгийг тавьсан шууд нүүрж шүү дээ. Шүл мүл амт мамт яг гоё таарсан шүү. Цагаан сараар ийм бууз өгдөг л яг уу. Амар юм шиг байна. Нэгийг ав тавган дээр тавьж идчихээ яваад. Тэгээ яг хүний даваа тэгж юм шиг нэг нэг. Тий. Мангар бууз байна. Нэг яриад байгаа. Шүл мүл нь зүгээр цай ууж байгаа юм шиг ихгүй шүү дээ. Янз юм. За явчих. Үй. Тэгээ нэг нь бараг нэг 7 8 бууз шиг болоо. Тийм ээ. Аа. Энэ өөрөө 7 8 бууз шиг. За нэг хэвэр явуулнаа. Манай Монгол ногоон сонгон болохгүй шүү. Мөнзөгтэй байсан манай бууз. Мөндөж байлаа. Дараагаа бас нэг хоёрхан буузаар цадахчлаа шүү. За манай хоёр зураглаач халуун дээр бууз идсэн дээр баха. Үлдээхгүй байхын аргагүй хараад тийм. Өө яаж магтахгүй юм шиг. Хонь хөвгтөө махыг хавааж идсэн шүү. Манай энэ бүр надад хоол хийхээ сурчлаа шүү. Мууруу. Тэ хурж ирээд хөл мажаал. Тэгэл идээл явчих. Өнөөдөр төр төрлийн юм идэж шүү уруулаа. Гурлаа ярих завгүй бараг тэд байгаа юм шиг байна. Юу ч ярьсан. Хүн нөгөө хоёр ам заяадаг бол амар нэгээр нь идэ нэгээр нь ярьж байгаа. Үнэн бохгүй юу? Сэтэл юм шиг. Наваас бас махны сайхан даруулга шүү тийм ээ. Аа. За. За. За манай бууз амттай юу? Мах амттай юу? За ер нь өнөөдөр чи олон төрлийн мах идлээ. Аа сайхан сар шинэ болж байна. Сайхан буузаа хийж идлээ. Сайхан Монгол хониныхоо махыг сайхан буузныхаа доор чанаад тэ сайхан. Буузаан жигнээд. Буузаан жигнээд амт мамт болцсон. За өнөөдрийн сайхан хачир тасал зэрэглэлийн нугасны мах бол үнэхээр чамин амттай байлаа. Та бүхэн бас авч хэрэглээд нэг үзээрэй. Сайхан бид бүхэнтэй хамтдаа хооллосон үзэгчдэдээ бас баярлалаа. Та бүхэн маань одоо ирж буй сар шинэдээ элгээр энх амгалан төрлөөрөө түвшин амгалан сар шинэдээ сайхан шинэлээрээ Монгол түмэн мэнд тэгээд сар шинэдээ элбэг дэлбэг дэлбэг. Аа. За. За.